Хей, за маахай хөөе. Одоо нөгөө нэг засвар масвар нь дуусаагүйгээд одоо биеийн тамир ангидаа орох юм шиг байна. Одоо тэгээ нөгөө нэг хачин хөдөөний худ гаж одоо орж ирээд нэг сагсны шийд одоо цагираг нь хэдвэ, онолын хичээл хэдвэ мэдвэ гээд одоо та нар хар даа. Тэр харваас бүр сагсны эс үсэг ч байхгүй баачка бид нар сагс заах юм гэнэ. Оо шоор. Өө багш. Зам волейболын бөмбөг минь ээ. Яагаад буруу тийш өнгөрөөд байна? А? Муу сагсны бөмбөг минь голцоогоо оноорой хөөе. За. Юу гэдэг гэнэ, хөдөөний юу гэнэ? Үгүй, хөдөө ер нь сайхан шүү дээ. Би бас хөдөө аймар дуртай шүү дээ багшаа. Хөөе. Барилдах уу? Жүдодох уу? Үгүй. Чөлөөтөх үү? Үгүй. А? Боксдох уу багштайгаа? Үгүй. 100 сунаа. 100 сунаа. Сунаа. 1 2 Ямар аймар салтайлцсан юм бэ? Oh my God. Сайн уу? Би чиний дуртай Парлагийн Black Bourbon авсан. Thank you. Thank you. Thank you. Гоё. Наа чи ёстой аймар гоё амттай. Тэгээ би харин чамд нэг юм хэлэх гээд. Би чамд хайртай. Чи үсээ угаач ёстой аймар хөөрхөн охин шүү за. Үзэн би. Үй, Ганж байна. Энэ нөгөө нэг таны дуртай Парлагийн Black Bourbon. Чи чи нөгөө 11 А-гийн нөгөө мөрөн мөн үү? Тийш дээ анаа. Анаа. Би тэгээ танд нэг юм хэлэх гээд. За. Би танд сайн. Би ч гэсэн. За яв. Анаа би таныг жаргаана. За. Ангиас гараач. Сайн байна уу? Үгүй сайн уу? Багш та нөгөө нэг манай ангид орж байгаа шинэ дадлагын багш уу? Үгүй тийм шүү дээ. Багш би танд энэ Парлагийн гоё Black Bourbon гэдэг гоё Ямар хөөрхөн юм бэ? гоё бэлчээ. За. Тэгээ багш би харин танд тэр нэг юм хэлэх гээд. Аа за. Багш би танд сайн. Дарвалцаад байгаарай чи. Яв хичээлд ор. За багш. ТМК Ганжмаа. За хүүхдүүдээ шинэ сурсан Дүйган багштай дүүлж үзүүлнэ. За явсан үзэг барьсан турхан гарт минь. Үзэг барьсан турхан гарт минь. Hey! Буруу үзэг. Ийгсэг. Үзэг барьсан турхан гарт минь. Үг холбох аргыг заасан. Баганги багшдаа баярлалаа. Явсаа. Үзэг барьсан турхан гарт минь. Үзэг гэдэг юу сурсаар? Үзэг. Үзэг. Ийсэг. За мундаг байна. Дараагийн хичээлээр шалгая за юу. ТМК би чамд одоо насаараа монгол бичиг заалаа. Энэ Монгол гэдэг шүдний чинь нэг үсэг нь хаайчихсан юм бэ? Мэдэхгүй. Яана хүүхдүүдээ одоо ингээд төгслөө. Би ингээд дээр чи хичээл орж байгаа шүү дээ. Тэр ингээд шуугилдаад пижигнээд чи явахгүй юу? Чи малайлаа. Багшийгаа бичээд байгаа юм уу? Багш энэ бичлэг хэдэн лайк хүрвэл та за. Солиороод байгаа чи чи. Аа? Тэр гаргаад байгаа энэ хараа. Гаргаад байгаа энэ спортоор явбал за алхам явахгүй ТМК сууж. За. Уучлаарай. Хүш хүүхдүүдээ одоо ингээд төгслөө. Аа шалгалтаа та нар өгчлөө. Юу бодож байна аа? Энэ дээдлийн айл чинь энэ дээдлийн айл дээдлийн анги чинь ингэж шít энэ хараа. Энэ шоколадаар мэдэхгүй нэг юм тэмцээн уралдаан гинүү багшийгаа гадаад явуулна гинүү. Та нар юусо бодсон юм юу ч байхгүй. Намайг ингээ өлөн царайлаад байсан жоохон өгч шít энэ хараа. За хуваагаад иднэ энэ үнэн өлөн юм аа нэрээ. За хөөе. Тэр яг багшийг нь захирал дуудаж байна заа юу. Миний хүүхдүүд хэд энэ уралдаанд нь хэрвээ оролцъё гэж бодох юм бол ямар одоо яах вэ гэвэл тэр сургуульд нэг мөрөн гээд нэг улирчихсан нэг сурагч байдаг та. Та хэд асуугаарай заа юу. Багш нь явчаад ирэх. Аха. Ийм гоё амттай байхгүй юу? Аа. За, Парле гэдэг бичиж аваарай. Нэг ч үг ерөөсөө орхигдуулж болохгүй шүү. За. За. Миний хувьд гэх юм бол тийм ээ өмнөх жилд одоо энэ Parle Black Bourbon цонхтой цаг нэгийн аварга нь гэдгийг бол мэдсэн байх тийм ээ. Аа. За, тэгэхээр та нартай зөвлөхөд энэ уралдаанд оролцоход хэдэн юм маш сайн байх хэрэгтэй. Анхаарах хэрэгтэй гэсэн үг. За, сайтар бичиж аваарай. Нэгдүгээрт гоё олуурлаа байх хэрэгтэй. Олуурлаа. Сүргээрээ. Сүргээрээ. Тийм ээ, 20-оос дээш. 30-аас дээш ч юм уу, тийм ээ. Багадаа 20-оос дээш байх хэрэгтэй. Тэгж байж тэр чинь айгүй гоё уран сайхан юм сүртэй гоё харагдах байхгүй. Аа. За, хоёрдугаарт. За. Айгүй гоё зохиомжтой. Тийм ээ? AI, май ийм сонин монин ийм ашиглахгүй. Яг ийм өөртөө органикаараа тэгэхдээ бүр гоё сэтгэлээс ийм гоё зохиомжтой. Одоо гуравдугаарт гэх юм бол одоо Parley гэдэг брэнд чинь, тийм ээ, чи мэднэ үстэй. Маш олон бичээний, маш олон жигнэгийн төрөлтэй. А харин зөвхөн энэ болон нөгөө энэ төрөл. Энэ хоёр төрлөөр л оролцоно гэсэн үг. Аа, ванильтай чокотой black gold. Аа, за. Зөвхөн энэ хоёр төрлөөр. За, тэгээд хамгийн чухал нь шагнал. Шагнал нь юу гэж бодож байна? Юу юм? Нэгдүгээр байранд орох юм бол 10 сая төгрөг. 10 аа! Пүү, 10 гэж шүү дээ. 10. А тэгээ бүр болоогүй. Ангийнхаа багшийг гадаад руу аялуулна. Пүү! Гайхалтай. Пүү, наадах чи бусд ангийнхандаа дуулгамааргүй. За, тэгсэн чинь хоёрдугаар байранд болоогүй. Хоёрдугаар байр нь 5 сая төгрөг. 5 аа. Бичээ идэл 5 сая. Тий. Үгүй, хамгийн гол нь зургаа явуулна шүү дээ. Чи бас тэгж байгаа жоохон мангар үгүй юу? За, ойлголоо. За. Тэгээд багшд нь гар утас. Хоёрдугаар байр шүү дээ. Амар гоё штэ. Амар шүү дээ. Гуравдугаар байр нь юу гэж бодож байна? Юу? Гуравдугаар байр нь 3 сая төгрөг. Ангийн багшд нь 500 мянган төгрөгийн эрхийн бичиг. Пүүл. Гайхалтай юу? Гайхалтай. За, тэгэл ерөөсөө дээдэлдээ дөрвөн зураг явуулах учраас одоо ангиараа гоё зохиомжтой гоё сэтгэлээсээ гоё сүрлэг олуулаа оролцох нь чухал шүү заа. За, нэг иймэрхүү юм байхад тэгээ танах төрүүл чинь дээ. Та нэг юм хэлэхээ мартчихлаа хаа. Юу? Цогтой цэг хоёр. Яа, чи юм ойлгодог хүүхэд. Баярлалаа, мэднэ. Чи ийм байвал танах түрүүлнэ. Мэднэ. Оо, Оо, за. За. Хүүхдүүд. За, манай ангийнхан шалгалтандаа тэнцжээ. 10 жилээ төгсжээ. За, баяр хүргэе. Мөлхөж төгслөө. За, баяр хүргэе. Үнсье. Баярлалаа. За, багшаа бай. Энэ гоё бичээ. За, яах вэ? Хүүнээс гайгүй. За, Мүлгэж яаш дээ. Мөрөн. Миний хүү ахиад улирсан. Доошиж. Улирсан..